Анхаарлаа хандаж байгаа та бүхэн баярлалаа хөтөлбөр зочны цагаар хүрээлж байна студидтэй бид Хүмүүнлэгийн Ухааны Сургуулийн Сэтгүүлзүйн медиа технологийн тэнхмийн эрхлэгч доктор профессор Д.Дагиймааг урьж оролцуулж байна. Тэгэхээр тус сургуулийн зүгээс сэтгүүлзүйн чиглэлээр суралцдаг оюутнуудын дунд алтан үзэг эмх наадмыг 8 дахь жилийн жил зохион байгуулж байгаа. За өчигдөр оюутнуудын бүтээдийн хураав дууссан. За эх сарын 1-ний өдөр аль бие усаар шагналтнуудад тодруулах ийм хуваарьт байгаа юм байна. Тэгэхээр энэ жилийн хувьд ер нь ямар чиглэлээр за нийт юу хэдэн бүтээл ирээд байна. Манай наадам нэг 4 төрлөөр болдог байсан. Нийтлэл, радио, телевизийн нэвтрүүлэг, нийгмийн реклам гэх. Энэ жил бид нэр шинэ төрөл нэмж байгаа. Мультимедиа нийтлэл гэсэн юм төрөл нэмлээ. За ингээд нийт 5 төрөлд маань нэг 200 гаруй бүтээл ирчээд байгаа. Өчигдөр юм байлаа. Өчигдөр бид нэр бүтээл аваад дуусчих юм л да. Ер нь ингээд 8 дахь жилдээ өмнөх жилүүдэд ер нь анзаарсан гол зүйлүүд ер нь юу байна? Бас бичгийн төрөл зүйл төр гэдэг юм уу? Оюутнуудын ер нь хүндэж байгаа сэдвүүд нь юу байх шиг байна? Одоо өмнөх 7 жилийн түүхийг үзэх юм бол сэдвийн хувьд бол мэдээж чөлөөтэй тавьждаг. Ямар нэгэн шаардлага тавьдаггүй. Тэгэхээр оюутнуудын бүтээл болсон хойно ер нь анзаарч хахад улс төр бол огт бичдэг юм байна. Эдийн засгийн сэдвээр тун баг. Эдийн засаг гэхээр яг нэг төлбөр өөрсдөө оюутны сургалтын төлбөр хаашаа очдөг вэ гэдэг ч юм уу тийм маягийн сэдвүүд явж байна. Тэгээд дийлэнхний үед оюутны тойрсон асуудлууд их хүнддэг юм байна. Нийгмийн асуудлыг хүнддэг юм байна. Тэр хүчирхийлэл. За тэгэл энэ одоо технологийн сөрөг нөлөө өнтер гэдэг ч юм уу. Тийм сэдвүүдийн хүрээнд илүү нийтлэл нэвтрүүлэг бичигдэх юм байна да. Ер нь Хүмүүнлэгийн Ухааны Сургуулиас ийм наадмыг зохион байгуулж байгаа гол зорилго шалтгаан нь юу вэ? Ер нь сэтгүүлзүйгээр суралцж байгаа оюутнуудын хувьд ийм улсын хэмжээний наадам, өөрийнхөө чадал шансааг сольдог ийм наадам байдаггүй. Олимпиад ч гэдэг юм уу. Тэгээ бид нэр тэр орон зайг олж хараад оюутнууд юу гэдэг сэтгүүлзүйгээр одоо нэг 17-8 их дээд сургуульд оюутан суралцж байна. Тэгээ энэ оюутнууд маань өөрсдийнхөө юу гэдэг чадал шансааг харах, өөрийнхөө хэмжээг мэдэх те. За найз нөхдийнхөө нүнд хаах нь яваагаа ойлгож харах тийм бололцоог олгох. Дээрээс нь бид нөгөө практик дадал чадвар олгох зорилгоор энэ наадмыг зохион байгуулж байгаа. Энэ удаагийн энэ жилийн шалралтын гол онцлог нь юу вэ? За ер нь одоо шинэ төрөл нэмсэн гэдэг маань онцлог байна. За Нодлонгоос бид нар юу гэдэг наадам маань одоо 8 жил явна гэдэг чинь одоо нэлээдгүй хугацаа юм байна. За ерөнхийдөө бол сэтгүүлзүйн сургууль, сэтгүүлзүйн оюутнууд дунд энэ бол танигдчихлаа. За дээрэс нь одоо сургуулиуд бас хүчтэй бид нар орж ирж байна. Хамтран зохион байгуулъя гэдэг. Тэгээд Монгол Улсын их сургууль, Монгол Улсын боловсролын их сургуультай бид Нодлонгоос эхэлж хамтарч ажилласан. За тэд нар маань энэ жил дахиад бас хамтрах саналаа хэлээд одоо юу гэдэг энэ хамтарч байна гэдэг бол наадам илүү өргөн хүрээтэй, илүү цараатай болж байна гэсэн үг. Ингээд тэгж хэлж болж байна. Намжлал таригдсан гэж ирж байгаа материалуудын тоо бол мэдээж дагаад өсөж байгаа. Чанар ер нь цаанаа юм байна шүү. Ахтдаг штэ чансаа бол тий жилээс жилд ер нь ахтдаг. Тэгээ бүтээлийн тоо ахижийн нэгдэг бол өссөн үсээгөө дагаад бол чанар нэмэгдэж идэг, сайжирч идэг байхгүй. Олон бүтээл дундаас шүүгээд авахд бол сайн бүтээлүүд гарна. Энэ 5 төрлөөс ер нь нийтлэг хамгийн олон ирүүлж байгаа салбар нь аль нь вэ? Нийтлэл байна. Нийтлэл. Одоо энэ жилийн байдлаар 140 орчим нийтлэл ирж байна. Энэ бол том тоо. Тэгээ бид нар нийтлэлээ бас 2 үе шаттай хийдэг. Нийтлэлээ үе. Тэндээс чинь ерөөсөө яг 5-8-наас маань 3 байртай. Тэр дундаас хамгийн сайн гран-при гэдэг шагнал авдаг. Тэр нь бол аль ч төрлөөр байж болно. Тухайн жилийнхаа хамгийн сайн бүтээл гэсэн тийм утгатай. Тэгээд нийтлэл маань одоо 140 бүтээл ирэхэд тэндээс 3 байр одоо шалгаруулна гэдэг бас нөгөө үлдэж байгаа 130 хүний нийтлэл юу гэдэг 130 нийтлэл гэдэг чинь бас их хомдолтой шүү дээ тий. Тэгээд дээрэс нь яг би бас анхны наадмыг санаашин зохион байгуулахдаа юу гэж бодсон бэ гэхээр тухайн оюутны чансаа гэлтэгдэг гэдэг бас нөгөө ажилд ороход бас өөрт нь тийм туршлага болчихсон тийм зүйл байгаасаа гэж хүссэн. Тэр үүднээсээ юу гэдгийг оюутнууд маань хөсдөг байхгүй биднэрт бас нэг наадам эхний 3 багтаагүй махад бас хаахан багцнаа бид бас нэг ойлгож мэдмээр байна гэдэг хүсэлт төрүүлсэн. Тэгээ бид нар одоо нодны уржингаас юм байна да. Уржингаас нийтлэлийнхаа төрөлд эхний шилдэг 20-ыг шалгаруулж байгаа. Тэгээ шилдэг 20-доо бид нарс батламж олгоно. За тэр бас цаад хүний юу гэдгийг өөр одоо тэтгэлэг хүсгэж байдаг юм уу? Аль эсвэл бол ажилд орохт байдаг юм уу? Тэр одоо шилдэг 20 багцсан гэдэг үзүүлэлт бас тэр хүний хувьд бол амжилтыг нэлэрхийлж авах тийм зүйл болоосоо гэд
одоо тийм хоёр шаттайгаар нийтлэлээ зохион байгуулдаг. Тэгэхээр шилдэг хорд багтана гэдэг бол ардаа үндсэндээ 120 нийтлэл орхисон хүн бол таарж шүү дээ, тийм байгааз. Нэлээд чанс харагдах нь шүү дээ эндээс ч бас. Нийтлэлүүд сэдв заахгүй. Ер нь альж төрөлтөн сэдв заахгүй. Альж төрөлт сэдв заахгүй. Тэгэхээр ер нь одоо чинь тав хүн шалралтыг ер нь хийгээд эхэлжсэн баг ямар чиглэлээр ямар төрлөөр нийтлэл нэлээд баг шиг байна. 140 сэдвэр маш өндөр тоо шүү дээ. Тий, өндөр тоо тий. Ямар сэдвэр үү? Аха. Ер нь дийлэнх нийгмийн асуудал хүнддэг. Тий, нийгмийн асуудал. За тэгэл тэр юу гэдгийг за сүүлийн одоо манайхан гэхэд энэ жил одоо энэ савлгаатай цэвэр ус яг цэвэр байж чадах уу гэдэг ч юм уу. За одоо солонгос руу техникчүүд ажилгүйчүүд явдаг байлаа шүү дээ, ажилгүй тий. Тийм усуд явдаг байсан бол энэ жил Нөдөнгоос төрийн цагдаа ардын багш нар маань солонгостоос шал ажил хийдэг болсон байна тий. Тэр асуудлыг жишээлбэлэх зоригтой улс ортой хөлдөж байх жишээ нэгддэг. Нийгмийн асуудлыг өргөн хүрээнд төлөвлөдөг шүү дээ. Энэ зөв нийтлэлээр дамжуулаад залуус ер нь юу харж байна, юу бодож байна гэдгээс мэдчих боломж бас авах болно. Тий, мэдэж болно. Тэгээ би энэ дэр нэг зүйлийг бас онцолчихлохыг хүсэж байна. Манай наадамд орсон радио телевизэн дээр сургуулийн оюутан нэг ингэ шилж ирсэн. Өөрөө манайхан 3 бүтээл сойсон байна л да. Манай нийтлэлийн төрөлд. Тэгээ өөрийнх нь 2 юу гэдэг тэгсэн чинь шилдэг хорд өөрийнх нь ерөөсөө үнэлээгүй нэг тийм бүтээл багтчихж. Тэгээ бодсон гинэдэ шүүгчнэр ч одоо зөвхөн сугалчдсан болов гэдэг. Өөрөө бодохдоо нэг 2 нийтлэлэх явна гэж бодохгүй юу. Гэтэл нөгөө өөрийнх нь хувьд бол таарахгүй гэж бодож исэн нийтлэл нь шилдэг хорд багтаа. Тэгээд дотроо бодсон юм л тийм ч одоо сугалчдсан болов гэдэг. Тэгээд тухайн жил энэ ярилцлагын ган чимэг манай наадмын шүүгч байсан. Тэгээд нөгөө бүтээлээ одоо ямар шалгуур шүүлтүүрээр заасан шүүсэн гэдгээ зарлахтаа тайлбарж хэлж л тэ. Одоо тэр нь юу гэхээр ерөөсөө юу гэдэг сэтгүүлч гэдэг сэтгүүлч хүн бол хөлөөрөө л хоол олж иддэг улсууд шүү дээ. Тэгэхээр зөв цонхны цаанаас өрөөндөө суучхаа тийм уран гоё үгээр нийтлэл бичих бол тэр бол сэтгүүлцүүд биш те. Ерөөсөө биднэрт гол хардаг юм юу байдгүй гэхээр тэр юу гэдэг баримтын араас тэр асуудлын араас тэр оюутан хэр их хөдөлмөр гарсан бэ, хэр их явсан бэ гэдэг хамгийн гол шалгуур бол энэ тэнд байдаг. Тэгэхээр нөгөө оюутан ойлгосон юм л те. Тэр чинь үл нэг одоо оюутан цэргийн тухаас оруулжсэн байсан. Тэр өөрөө манайхан явсан одоо олон их сурвалжтай уулзсан байж. Тэгээ би шүүлтүүрээс одоо ганчимгийн үгнээс одоо миний бүтээл ингэж шүүсэн гэдгийг би ойлгосон. Өөрийнхөө нөгөө хоёр нийтлэл нь яасан гэхээр өстой цонхоор харж гоё үг хэлгсэн тийм нийтлэл байхгүй. Тэгэхээр бидний ерөөсөө альж бүтээл дээр тэр ерөөс сэтгүүлчийн хөдөлмөрийг л хардаг. Хамгийн гол зүйл бол тэр тий. Тэр гоё үг хэлэх бол сэтгүүлзүй биш тий. Тоо баримт их сурвалжууд маш олон байх. Их сурвалжтай байх, найдвартай их сурвалжтай байх, анхдагч их сурвалжтай байх тий. Баримт нотлогоо сайтай байх тий. Тэр зүйлийг л хардаг шин. Радио телевизийн нэвтрүүлэгтэр нь хэд орчим бүртэл ирсэн болоо. Ялангуяа яг телевиз хэрэг нэлээд ирдэг бах. Радио хэр сүүлүүд нэг жоохон орхигдсон ч гэдэг юм уу тийм зүйл нь ажиглагдаад байдгийг. Тэгдэг тий. Тий. Тэгэхээр радиод нэг 20 орчим ноднын одоо Монгол Улсын их сургуулиас нодны их олон бүтээл ирсэн. 20 хэдэн бүтээл ирж байсан. Тэгээд яг жил бас нэг одоо тэгэхээр сонирхолтой тоогоос нодны 30 орчим радио нэвтрүүлэг энэ жил нэг 22 бүтээл ч яваа ирсэн одоо харагдан лээ. Тэгэхээр яг нөгөө яг мэрэгчлэрээс сурж байгаа улсууд бол хэвлэл мэдээллийн хэрэгслийг тийм ялгамжтай хандах юм бол байхгүй. Дээж ирэх те. Тэр утгаараа бид нар чинь юу багш нар нь бас энэ оюутнууд бүтээл ирүүлж байгааг цаана бэлтгэж байгаа, зааж байгаа багшийн хөдөлмөр байж байгаа тийм. Тэгээд тэр чинь багш чиглүүлж байгаа, радио сэтгүүлзүйн багш нь юу гэдгийг тэр оюутнуудад тийм юу гэдгийг сэдв заахч байдаг юм уу, нэвтрүүлгүүдээр нь ажиллах, чиглүүлэх юм ажил хийж байгаа юм чинь. Тэгэхээр ер нь альч төрөлтөөр нь жигдэл бүтээл гэдэг. Телевиз олон радио цөөн гэх юм байхгүй. Ер нь телевиз радиогийн бүтээлийн тоо ер нь адилхан байна шүү. Ойролцоол. Хугацаа зааж гисэн байгаа тийм. Хугацаа заасан 10 хүртэл юм байдаг. 10 минут ер нь оюутнууд ер нь гол таны анхаарал татсан гэдэг юм уу хөдөлсөн сэдвүүд ер нь юу баг шүү. Бас нийтлэлтэй л ер нь ойролцоо доо. Зарим нь одоо нодны би санаж байна. Манай оюутнууд юу хүртэл явсан да одоо хөвсг биш уус нуур цааш хяргас нуур хүртэл явсан. Зуны амралтаараа нэг оюутныхаа 70,000-ыг цуглуулад тэр үеч нэг 70,000 төгрөг өгдөг байсан. Тэгээ 70,000 цуглуулад энэ усын хяргас нуур хүртэл явсан. Тэгээ тэр миний санаанд их тод үлдсэн байна. Тэр нэвтрүүлгийг хийх гэж тий. Ямар их хөдөлмөр, ямар их хугацаа зарцуулж байна. Тэрний цаана дээж ирэх бас амжилт байсан л байна тий. Мультимедиа нийтлэл гэдэг анхааралтай тань л да. Энэ нэлийн шинэ
зүйл байх шиг байна. Энийг яг юу гэж ойлгох ёстой? За мөн ямар бүтээлүүд бас ирсэн байгаа бол. Энэ жил бид нар одоо анх удаага энэ төрлийг оруулж байна наадамда. Мультимедиа гэдэг бол одоо өссөн үсээгүй биднүүсийн одоо хэрэглээ бол мэдээлэл авч байгаа хэрэгсэл бол цахим хэрэгслүүд болчлоо. Гар утас те компьютер гэгчлэн. Тэгэхээр мультимедиа гэдэг бол сайт дээр байршиж байгаа те. За бусад хэвлэл мэдээллийн хэрэгслүүдийн жишээлбэл радиогоос аудио дуу хоолойг авсан, телевизээс дүрс авсан, сониноос тэр текст зураг авчихсан тий. Тэгэхээр энэ зүйлүүдийг нэг дор нэгтгэж чадсан тэр бүтээл бол мультимедиа бүтээл. Тий яг энэ бид нар бас нөгөө оюутны курсын ажил, төгсөлтийн ажлын хүрээд судалгаанууд хийж үзсэн л тий. Манай сайтууд одоо тийм мультимедиа бүтээлүүдийг хийж чадж гин үгүй юу гэдэг судалгаа хийж үзсэн. Яг гэхдээ одоохондоо бол энэ бол манайд бас шинэлэг зүйл. Тэгээд манайхны бүтээлийг харах юм бол ер нь тэр уламжлалт сонирхолтой материалаас бас нэг холдож чадаагүй юм байл л дээ. Гэхдээ шинээр төгсөж байгаа улсууд те одоо сайтын одоо шинэлэг тийм бүтээлч эрхлэгч нар бол ийм мультимедиа бүтээлүүдийг хийхийг бол эрмэлзэж одоо оролдож байгаа тийм цаашаалтай зүйлүүд бий. Тэгэхээр бид нар угаасаа нөгөө хүмүүсийн мэдээлэл авж байгаа хэрэгсэл тийшээ явчихсан. За тэрийгээ дагаад одоо сүүлийн үед сайтуудын тоо нэмэгдсэн энэ төр гэх тий. Тэгэхээр энэ үднэс одоо жишээлбэл манай сэтгүүлзүйн тэнхмийн гэхэд медиа технологийн тэнхмээртэй. Өөрөөр хэлэх юм бол одоо технологийн талын мэдлэг мэдгэтгүүнийг өгөх юм зорилготойгоор энэ тэнхмийн нэрийг ингэж одоо өргөтгсөн энэ дагууга олон хичээлүүдийг зааж байгаа. Бусад сургуулиуд ч гэсэн одоо энэ чиглэлийн хичээлүүд бас орж эхэлж байна. Тэгээд тэр утгаараа бид нар энэ жил мультимедиа нийтлэл гэдэг энэ төрлийг оруулсан. Гэхдээ энэ жил их цөөхөн бүтээл ирсэн. 7-8 бүтээл ирсэн. Монгол Улсын их сургууль, манай сургууль хоёр л бүтээл өгч харагдана лээ. Тэгэхээр энэ нөгөө нэг шинэ учраас тий анх удаага оруулж байгаа гэдэг учраас нэг иймэрхүү байдал ажиглагддгийг. Тойтонгоос бол тоон одоо гарцааг өгснө. Тий. Нийгмийн реклам гэдэг би за 1 минут хугацаа заачихсан байгаа. Энэ нэмэрт нь багтаад ялангуяа залуус яг л өнөөдөр юу харж байна, юу мэдэрж байна гэдгийг илэрхийлэх болов хандсан тийм. Гой таны анхаарал татсан одоо бүтээлүүд энэ тухайлбал ямар санаанууд байдаг вэ? Энэ жилийн тухайд нэг 33 нийгмийн реклам ирсэн байв. Тий яг нэг хугацаанд богинохын учраас бас тэд хийх хэлбэр байдаг байх тий. Дээрээс нь нөгөөдөл чинь нэг рекламны хичээл бүх сургуулиуд үзэж байгаа юм чинь. Тий тэгээд нийгмийн реклам гэдэг бол мэдээж хэрэг нийгмийн сайн сайхны төлөө хэрэглэгчийн зам төлөвийг өөрчлөх чиглэгдсэн ийм реклам байдаг шүү дээ тий. Тэгээд тэднээсийн залуучуудын санаа зовж байгаа асуудал юу вэ гэхээр энэ хүмүүсийн соёлгүй байдал ч байдаг юм уу? Энэ технологийн буруу хэрэглээ. За юу гэдэг одоо өр хүүхдүүдтэй үлгэр дуурайлаг байгаа эцэг эхчүүдийн асуудлыг их голдож хүндсэн ийм бүтээлүүд байдгийг. Тий. Эдгээр олон одоо маш олон оюутнуудын хүч хөдөлмөрийг ямар хүмүүс шүүж байрлуулж байна? Яг одоо 5 төрөл гэхэд жишээлбэл мультимедиа нийтлэл тал дээр одоо их амжилттай юу гэдэг бүтээлүүд хэрхэлж байгаа олон танигдсан ч байд юм уу? Тим сэтгүүлчийг бид нэр үндсэндээ тухайн салбарын шилдэгүүдийг л шүүгчээр оруулдаг гэж ойлгож байна. Тэгээ шүүгч бол мэдээж хэрэг манай наадмын цар хүрээ нэр хүндийг гэлтгэн. Тэгээд ер нь юу гэдэг телевиз 5 шүүгч минь тавуулаа бүтээл дээр бүх бүтээл дээр ажиллана. Гэхдээ юу гэдэг телевизийн одоо төрлийн бүтээлүүд дээр телевизийн сэтгүүлч маань илүү голлох оноо гэсэн голлох шүүгчээр ажилладаг гэж ойлгож байна. Тухайн салбарын шилдэгүүд авдаг. Чи одоо ганц чимэг. Тий ганц чимэг. Өнгөрсөн жилд бивэл ганц чимэг байлаа. За Цэнцүрэг ярианы мөнх баясгалан ТV5 телевизийн сэтгүүлч Д.Дагиймаа. За Монголын үндэсний олон нийтийн телевизийн одоо гавьяат сэтгүүл зол жаргал те. За гिचлэнгээр радиогоос ихэд сосор ором. За бидний баяр сайхан энтергээд үүдээ тухайн салбарт бас л их олон жил ажилласан туршлагатай, нэр хүндтэй тийм сэтгүүлчдийг бид шүүгчээр ажилладаг. Танаас сургуулиас зохион байгуулж байгаа хэрнээ шүүлтэнд бол ерөөсөө гишүүн орохгүй. Тий, орохгүй. Бид нэр өөрийн зүгээс бол эхний жилдээ оролцдог байлаа. За одоо бол оролцохоо болсон. Энд би бас нэг юм хэлмээр болж байгаа. Манайх наадмаас эхний жилүүд хамаг одоо манай Хүмүүнлэгийн Ухааны их сургуулийн оюутнууд тий хамаг одоо шагналыг нь авдаг байлаа. Яг санаа зовнолтой мэдээж ирэх тий өөртөө зохион байгуулад өөртөө шагналаа авах бол бас жоох ичгэвтэн шин. Гэхдээ яалтчгүй нөгөө бид нар хөндлөнгийн оролцоог шүүж байгаа нөхцөлд тэгээд нэг бүтээлээс нөгөө бүтээлүүд нь ялгараад гараад ирж байгаа үед шагналыг нөхгүй яах вэ тий.
Гэхдээ би тэндээс юу болж харсан бэ гэхээр наадам зохион байгуулж байгаа гэдэг утгаараа бид нэр өөрсдөө маш хүч тавьдаг. Наадам яг л юу гэдэг 10 сарын эхнээс зарлагдал 11 сарын сүүлээр бүтээлээ авлаа 12 сарын ихээр зарлагддаг гэсэн юм тогтцсон хугацаатай манайх. Тэгээ манайх эхнийхээ семестрт ерөөсөө л оюутнуудынхаа нэг тийм тодорхой бодиттой бүтээл гаргах гал оюутнуудаа юу гэдэг их ажилдаг тий оюутнууд маань ч одоо энэ дээр нэг өөрсдөө зохион байгуулж байгаа гэдэг утгаараа хүч тавьдаг. Тэгээд би бас харсан юм а тэр радио телевизийн сургуулиас анхны бүтээлгээд бас нэг наадам зарлалтын нэг 2 жилдээ ч илүү нэг удаа болдго юм а. Тэгээд тэн дээр нэг очиход дийлийнх нь бас тэдний оюутнууд байж байгаа. Тэдний оюутнууд шагналаа авцсан. Тэгээд би тэндээс юу харсан бэ гэхээр ерөөсөл хин зохион байгуулж чинь тэр өөртөө айгүй хүч хайдаг тий өөртөө их ажил хийдэг юм байна гэд. А гэхдээ манай наадмыг яасан гэхээр сүүлийн жилүүдэд 8 жил гэдэг ч одоо урт хугацаа болж шít. Тэгээ энэ хугацаанд нөгөө салбартаа танигдаад оюутнууд тий багш нар одоо энэ наадмыг ойлгодог, мэддэг тий жинхэнэ өрсөлддөг юм салбар болчих. А тэгэнгүүт сүүлийн жилүүдэд бидний нөгөө шагналын тоо буурч. Тий ягаад гэвэл тэнд өрсөлдөө маш хүчтэй явагддаг болсон тий. Жишээл бид нийгмийн реклам гэхэд л манайх хамаг байр авдаг гэсэн бол энэ жил 33 бүтээл ирсэн баг. Тэр тэндээс одоо бид нэр одоо ганц нодны гэхэд бид нар ганц нийгмийн рекламаас манай сургууль хамаг 1 2 3 дугаар байр авдаг гэсэн бол нодны жишээлбэл ганц ч байргүй үлдэх жишээтэй тий. Тэгэхээр энэ юу харуулж ийн гэхээр энд нөгөө нэг олон сургууль юу гэдэг салбартаа танигдсан, оюутнуудаа танигдсан, дээрэс нь одоо өрсөлдөөн одоо хүчтэй болсон гэдгийг харагдана тий. Нөгөө талаараас шүүлт бодит байна гэдэг нь харагдаж байна. Шүүлт үгүй баха. Би тэгж бодохгүй байгаа шүү дээ. Тий. Би бол тэгж бодохгүй байгаа. Тий. За одоо 5 6 хоногийн дараа шилдэгүүд шалрах нэ. Ерөн зөв өнгөрсөн 7 жилийн хугацаанд алтан үзэг гэдэг энэ наадамд оролцоод байр эзэснээр тухайн оюутанд магадгүй ирээдүйд нэг юм ямар үр дүн үр ашиг гарч болох юм. Шагналын жишээ нь одоо юу гэж болох вэ? Яг манайх 5 намнаас тусвал 1 2 3 дугаар байртай нэг гран-при яг гран-при минь 500 мянган төгрөгийн шагнал. Нөгөөд минь 100-тай 200 гэсэн тийм шагнал авдаг. Нийт дүнгээр бас хөрхөн зардал гарчдаг л. Тий. Тэгээд яг мөнгнөөс гадна нэг манай оюутнуудын хэлсүү байна. Одоо алтан үзэг тий яг алтан үзэг өгөхгүй шүү дээ. Алтаар үнэлэх тийм одоо бас боломжийг бас тийм нэр хүндийг бас өгч л байгаа та нарт гэж. Би бас тэр үгийг хортой гэж ойлгож байгаа. Одоо энэ UB Life-ийн гэргийн эрхлэгчээр ажиллаж байна уу? Тэгш жаргал гэх тий. Залуухан сэтгүүлч манай анхны гран-приг авчихлаа. За гран-приг авсны тэгш жаргал маань төгснөхийн дараахан энэ балдоржийн бас шагналыг авсан шүү дээ. Та нар одоо манай нэг салбарынхан мэдж байгаа тий. Тэгээд яг би эндээс юу харддаг гэхээр бид нар шилдэгүүдэд зарлаж тодруулж чаддаг. Тэд нар бас юу гэдэг тэндээс бас тодорхой төвшөнд урам авдаг. Юу. Тэгэхээр энд бас нэг тийм хэлмээр дүн аавна гэдэг нэг хэрэг байдаг. Оюутнуудын тухайд бол тий. За чи нэг радио нэвтрүүлэг хийгээд дүн аваараа гэхээр нэг асуудал. Нөгөөх маань алтан үзэгт орно гэдэг хоёрын хооронд их том ялгаа байна. Алтан үзэгт орно гэдэг бол юу гэдэг яг л радио сэтгүүлзүйн шаардлагыг хангасан тийм бодит бүтээл бий болж байгаа гэсэн үг шүү дээ. Дүнг бол оюутнууд яаж хийж аргалж чаал авдаг шүү дээ одоо мэдж байгаа тий. Бүхэл оюутан мэс олсод. Тэгэхээр тэр тодорхой бүтээл гэдэг утгаараа тэр оюутантай хөвөөжтэй тий. Их маш их зүйлийг сурдаг. Одоо сэтгүүлчийн хөдөлмөр гэдэг бол юу гэдэг нэг 10 минутын нэвтрүүлгийн цаана хичнээн олон хүний хөдөлмөр, хичнээн их цаг хугацаа явж идэг гэдгийг тэдэд тэр нэвтрүүлгийн хугацаанд ойлгож мэдэрч чаддаг тий. Тэр хүний хувьд бол томоохон туршлага болж чаддаг. Би бас тэгж асуусан болохоор бас давхар ажлын сандууд ирдэг болов уу гэж би бас тодруулах гэдэг байна. Зөв. Тийм манайх анх энэ наадмыг үүсгэн байгуулсан цагаас маань одоо Монголын өдөр тутмын 2 том хэвлэл өдрийн сонин өнөөдөр 2 одоо өнөөдрийг хүртэл хамт явж байна. Тэгээ энэ хоёр маань өөрсдийн нэрмж шагналаа. Одоо нийтлэлийн төрөлд ирсэн бүтээлүүдээс өөрсдөө сонгож өгдөг. Тэр мөнгө шагнал өгөхөөс гадна тэр хоёр хэвлэл маань хоёлаа ажлын байр санал болгодог. Тий. Тэгэхээр юу гэдэг телевиз гэсэн бас нэг жил ороод гарсандаа бас ажиллах санал өгч ил байсан тий. Тэгээ өдрийн сан өнөөдөр 2 бол одоо тогтмол явж байгаа. Тий. За энэ жилийн шүүгч нар ямар хүмүүс байгаа болоо оюутнууд өнөөс хүлээгээл сууж л байгаа. 12 сарын 1-ний өдрөөс яаж энэ гоо шалралтынхаа чамс тодорхой хэмжээр баяр ёслол үйл явдал болох үү? Тэгэлгүй байх. Баяр ёслол тий оюутнуудын бас хүлээдэг тий. Тийм наадам болцсон юм чинь одоо тэр ёслолын ажиллагаа ч гэсэн бас тийм айтайхан болчихно.
Шүүгчээ бид нар бас тий яг одоохондоо бас тийм зарлахгүй боломжгүй. Тэр шүүгчд маань өөрсдөө нэг 12 сарын 1-ний 16 цагт Чингис зочд буудлын хурлын танхим өөрсдөө шагналаа гаргавал. Тий. За баярлалаа үзэгчдээ бид ярилцлага өөр өндөрлүүлэн студидтэй бид Хүмүүнлэгийн Ухааны их сургуулийн Сэтгүүлзүйн медиа технологийн тэнхмийн эрхлэгч доктор профессор Д.Дагиймаа гурж оролцож та бүхэнд 8 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа алтан үзэг Сэтгүүлзүйн чиглэлээс оролцож баярлалаа.